Good morning. Ваше святосте, вітання з України. Так приємно бачити вас знову цього історичного дня. Уперше ви будете говорити безпосередньо широкою українською громадськістю. Сьогоднішній день, він позначений черговою подією нашої дружби, яку ми надзвичайно цінуємо. А розпочалася вона з аудієнції, яку ви щедро подарували українській групі освітян у Дармсалі в лютому 2019 року. Того часу відбулося багато подій різних. І ми з задоволенням обговоримо їх сьогодні з вами, як з одним із найвидатніших лідерів сучасності. Ми знаємо, що цього року ви також святкуєте своє 85-річчя. І від щирого серця від себе, від наших 3 співведучих з опікунської ради Едкамп Ukraйн, від спеціальної групи гостей із різних секторів, які нас сьогодні слухають, із освіти, охорони здоров'я, науки, медій та інших, а також від тисячі учасниць і учасників сьогоднішнього діалогу, прийміть, будь ласка, наші найкращі побажання вам здоров'я і добробуту та вдячність за той час, що ви знайшли його бути сьогодні з нами. Вітаємо також усю нашу слухацьку і глядацьку аудиторію з України та з усіх куточків світу на діалозі «Освіта і мир у часи пандемії». Ми вдячні, що Громадянська служба миру GIZ та наші партнери студія «Накипіло» і Національний центр «Український дім» уможливили цю зустріч. Ми також дякуємо Гешелалу Псангсопі та Юлії Капрановій за те, що вони є нашими провідниками до вас, ваше святосте, а також Денису Мирошнику за те, що став провідником до них. Ваше святосте, крім мене сьогодні до вас звернуться наші 3 співведучі. Вони поставлять кожен і кожна по 2 запитання, але ці запитання надійшли до вас з усієї України. Але перед тим дозвольте вас, будь ласка, запросити сказати вступне слово про освіту для миру і програму соціально-емоційного і етичного навчання, яку ви надихаєте. We are, in a way, this is almost first time talk with Ukrainian friends. But I always say, consider 7 billion human beings on this planet, we are same. Physically, mentally, emotionally, we are same. So then you have some different experiences. In previously, you are member of Soviet Union, one republic. So you actually you experience about socialism, Soviet type. Then I'm Buddhist. We also, you say, under Chinese communist domination. So we compelled to study about Marxism, Leninism, and Mao Zedong's thought, like that. So, but these are superficial differences. Basically,
when we were born, we all, it's the same way. We all also survived with one's own mother's milk. No differences. We all, survived with a mother's kindness, like that. So, on that level, 7 billion human beings are same. Now, some scientists say the basic human nature, more compassionate sense of concern of others, because we are social animal. Any social animal is a sense of concern of their own community, because individual associated being like dogs or these birds, their survival depend on their own community. Since we are social animal, we human being, basically we are social animal, so individual sort of survival or happiness entirely depend on the community. So, because of biological factor, we are social animals, so by nature, by birth, sense of concern of our own community. So now that the very nature, so therefore, we human being, because we are social animal, by birth, we already have the sense of altruism, sense of concern of others' well-being. So, now, in human history, a lot of the suffering, including killing, war, all, we completely neglected about sense of oneness of human being as a social animal. So we, on secondary level of differences, then we develop the certain strong feeling, we and they. When we born and when we were very young, no idea, no concept of we and they. So long we, children, occasionally we fight a little bit. When children, fight, the best weapon is nail. My own case, sometimes I fight with my elder brother, then I use this nail, like that. So, at the young age, no concept of my nation, my religion, their religion. No such idea. We play together. So now, gradually, when we join education, then we develop the strong sense of feeling, we and they. On national level or the religious
basis, or like that. And then, you see, on that basis, you see, now more strong feeling, we and they. That's the basis of conflict. So even today, compare past, now we are, I think, much better. I think I always say, mentioning one example, European Union. Previously, French, Germany, you see, they are arch enemy. First World War, Second World War, like that. But then new circumstances. So the great leader, the Adenauer of Germany, de Gaulle of France, now they realize now the different language, different nationality, and you see fighting is now outdated. We must live together, helping each other. So they develop European Union. The early part of the previous century, this is such thing are impossible. But then these, also the wise, the leaders, according to new circumstances, now killing each other on the basis of nation is outdated. Now we have to live together, helping each other. So European Union developed. That I really admire. Once is my friend, he, while we were sort of talking, you see, he told me when they were young, the other person is German, when they are young, French suppose they are enemy. Now that thinking completely changed, he told me. So therefore, as a result of development of European Union, now at least among the member states of European Union, now completely peace. No fighting, no killing. If European Union not developed, then last, you see, I don't want 1 century, I think again you see fighting possible. Since the European Union developed no, also the violence, at least among the member states, very peaceful. So I always, you see, express now the concept of union, European Union. Now that must develop in enlarge and some of Eastern European countries. And sometimes I express the NATO headquarters should shift to Moscow. So Moscow, Russia, huge country, so should be part of European Union. So now all these on the basis of concept of oneness of 7 human beings. One of my commitment, number one commitment as a human being, I fully committed, try to
promote sense of oneness of 7 billion human beings. That's very important. Then second, my commitment is I am Buddhist monk. And then, not only in the past, but even today, in the name of different religion, some conflict there. So, one way, various different major religious tradition, very useful, very helpful to us. If religion create only problem, no value, then we should have right to abandon all religion. That's said, if you think real message of religion is loving kindness, that we need, and forgiveness, tolerance, self-discipline. So, one way, a different religion, still very useful. And then, if we think properly, then all religion carry same message of love, compassion. And in order to strengthening these sort of basics or what say value, they use different philosophy, different concept. Those theistic religions say there's God, creator. Non-theistic religion, such as Indian Jainism and Buddhism, you see no concept of creator, but rather self-creation. Different philosophy, but all carry the same message of love. So therefore, all these major religious traditions, you see, in spite of different philosophy, different tradition, we all carry same message. So therefore, that's basis of harmony, unity among different religious traditions. So I, as a Buddhist monk, I fully committed to develop religious harmony. Now India is example. Now here, all major world religious traditions live together here. You see, no conflict in the name of religion. One example, Indian Muslim, Shia and Sunni. I never heard a problem between Shia and Sunni. And next to India, the Syria, and also Afghanistan. In these Muslim countries, the same Muslim, but in the name of Shia and Sunni, some conflict. So India is the good example. All major world religious traditions can live together. And sometimes even you say with mutual respect and mutual learning also. Therefore, religious harmony is very possible. I fully committed to promote religious harmony. Then, now regarding Tibet, I'm Tibetan. Tibetan people trust me. So therefore, regarding Tibet, my commitment about a political matter, since more than 1 decade, I already retired from political responsibility. Our political responsibility carried by elected political leader. So they carry the political matter. I carry the preservation of Tibetan culture. I think, you see, from ancient India, eventually the best sort of also the institution about Indian culture, that's Nalanda. So since the 8th century, the Tibetan emperor
invited the best top scholar of Nalanda, 8th century. That his name, Chandra Rakshita, great scholar and a logician and a philosopher. So we actually now kept these ancient Indian very rich knowledge about psychology and about logical approach. Even using Buddha's own word, we have sort of tradition, raise question why Buddha stated that. If we, through investigation, if we find some contradiction, some Buddha's own word, then we have right to reject even Buddha's own word. Because in Nalanda tradition, we very much emphasis on reasoning, investigation, not a faith. So that now in India, Nalanda now almost disappear. But Nalanda tradition, we since 8th century, Chandra Rakshita introduced, we kept still, we very much sort of among Tibetan knowledge, the Nalanda tradition very much alive. So regarding Tibet, you see, my commitment is try to preserve these knowledge originally come from India. And then, since 7th century, Tibetan language developed. They're very close with Sanskrit language. Then 8th century, since Tibetan, we have our own language, our own script. So then Chandra Rakshita advised the Tibetan king at that time, since you have your own language, your own script, so now should translate from Sanskrit. So about 300 volumes all come from, translated from India, mainly Sanskrit and Pali, and mainly these two languages. So therefore, when I met Buddhist brothers, sisters from different Buddhist countries, so our knowledge, you see, very good. Our tradition, very good. Vinaya practice, and then philosophical field, all these, very good. Then, on top of that, our knowledge, as I mentioned earlier, is very much also they use analytical meditation, investigate. So therefore, modern science also, you see, not follow faith, but investigation. So they will investigate without faith. Open question, why? So last few decades, I have very close relations with a number of scientists. Now in modern science come from West. So in modern science, not much knowledge about our mind, about our emotion. So now, number of scientists now begin to show interest about mind. Usually I'm expressing the hygiene of physical, important, but at the same time, very important, hygiene of emotion. If through only hygiene of physical, take care of physical sort of health,
without hygiene of emotion, then too much anxiety, too much anger, like that. So we must pay more attention hygiene of emotion as much as hygiene of physical. So now more and more scientists now really showing how to take also the method to reduce anger, anxiety, fear, then how to develop inner peace or tranquility. So these are I usually call the hygiene of mind, hygiene of emotion. So number of scientists now really showing interest. So regarding Tibet, I want to preserve this knowledge. And Tibetan language is best language to explain very detailed about our mind, different mind. Now modern as a scientist about brain, they have very good knowledge about brain, but they now develop among us brain specialists. Now there is something which affects our brain, that we call mind. So therefore, now taking care about mind, meantime taking care about our brain together, I think very, very important. So therefore, now say the Tibetan knowledge come from ancient India and very much based on logical approach. Now number of scientists also now showing interest. So, and then as a Tibetan, ecology. Tibet, usually you see people call roof of the world. Major river of which was the Kasa in China, Kasa Yangtze River in China. And then Bangladesh, this area, and Brahmaputra, and India, Ganges, and some Pakistan side. Indus. Indus. You see, Indus river. All these major rivers which cover most of Asia is come from Tibet. So it is very important to take care about the ecology of Tibet. This is some scientists now, because global warming, now Tibet also now eventually face the shortage of this water. So therefore, one of my commitment is try to preserve ecology, and then we have to pay more attention about these rivers. Like that. So, and then that's regarding, you see, my responsibility regarding Tibet. And most important, preserve knowledge which we kept over 1,000 years, which come from Nalanda. It is very useful, very useful. Besides just knowledge, I think best way, hygiene of emotion, like that. So now today you, Ukrainian,
Ukrainian. The recent sort of also the collapse of Soviet Union. Then these newly independent nations come. So today I'm very, very happy, great honor, to have some discussion with Kasa. Teaches Ukrainians. Lithuanian. Ukrainian, yes. Ukrainian friend. Дякую вам. So now, as I mentioned earlier, we are all same, want a happy life. Happy life means, as I mentioned earlier, peace of mind. So now, different language, different culture, different sort of culture, different habit, not much differences. We all want peace of mind. So now some questions and some discussions. Дякую вам дуже за вашу вступну промову, Ваша Святосте. Ми отримали сотні запитань, і не просто було вирішити, які з них обрати, щоб озвучити. Якісь запитання виявилися дуже часто, тому неможливо вказати одну людину як автора чи автора. Ми хотіли би, щоб перше запитання вам... Up to you. And then... Ми б хотіли би... Regarding answer, I always say, make very clear. If the point I do not know, then I no hesitate. I don't know. So one occasion in England, one English gentleman. He approached to me after my talk, then one tea party, and one English old man approached to me, and he expressed to me, you have the courage to say, I don't know. So he very much appreciated. So at that time, I thought, oh, English people, you see, even do not know, so suppose they know. Hypocrisy. Like that. So you see, any question, frank question, and including, you see, some argument. I love argue. Because our tradition, Nalanda tradition, when we study, Яагаад гэхээр налаандын уламжлалаар бол бид нар дандаа мэтгэлцээ хийж тэр дундаас үннийг тодруулж ирдэг тийм уламжлалтай байна. За асуулт тавь. Яка була міністеркою освіти і науки України з 2016 по 2019 рік, яка є архітектором. Асуулт тавь. За Украйны боловсруулах шинжлэх ухааны сайдаар ажиллаж исэн эмэгтэй гурий тэрээр бол Украйны ерөнхий боловсруулалтын сургуулиудад шинжлэх нэвтрүүлж мөн нийгэм болоод ёс зүйн суртахууны талаар шинжлэх анх санаачилсан эрхэм эмэгтэй байгаамаа. Асуулт тавь. Орж ирж байна. Тербе. Ни 자르다 인지 탑자 겨서는 하르치 당 펜션 경구적이 상무나 현현 쪽에도 로만는지 랑줄의 지들 기승 체크상. As I mentioned earlier. 이 둘이 있는데 өнөөгийн боловсрал маань орчин цагийн боловсрал гэж би хэлээд байгаа юм л да. Үндсэндээ өрнөдөөс улбаатай юм байна. Indian great friend
그 가사 Миний энэтхийг нэг эртний анд маань байдаг юм. 가 Rajaramana. 라자라마난 Райжанамана гэдэг миний эртний анд бий. Сууд мэрэгэн хүндэлтэй. Тэрээр надад нэгэнтэй хэлжээж байлаа. Жишээлх юм бол квантын физик бол барууны орнуудын хувьд бол шинэ тутам шинжлэх ухаан юм байна. Гэтэл энэтхэгт бол 2000 жилийн настай тийм шинжлэх ухаан юм шүү дээ гэж надад хэлжсэн шүү дээ. differences of appearance and Тэр бид үндсэндээ үнний суурь нь юу вэ гэхээр бид яг юмс үзэгдлийн үзэгдэх байдал болоод жинхэнэ гүн гүнзгий мөн чанарын хоорондын ялгааг нь олж харж салахын тухайд юм байгаа юм л да. Үндсэндээ өнөөдрийн орчин цагийн барууны боловсрол бол яг гаднах үзэгдэх байдалтай дэлхийд их дулдуудж байна уу гэж бодож байна. there is gap appearance Альва юмс үзэгдлийн гаднах үзэгдэлтэй хит их дулдуудаад юмс үзэгдлийн мөн чанарыг умартах аваас now we should is a very тэр нь бас биднийг буруу гачуу мэдрэхүйг бий болгодог. Өөрөөр хэлэх юм бол уур хилэн болоод айдсыг төрүүлэх тийм хүчин зүйл болж өгдөг байх нь. Тэгэхээр уур хилэн альва нэгэн зүйл уягдах татагдах гих зэрэг мэдрэхгүй гих зэрэг зүйл бол дандаа үзэгдэх байдал дээр not exist дулдуйтсан тийм мэдрэмжүүд юм байна. Тэр бол хэрхэвч бодит байдал мөн чанарыг тусгахдаггүй юм аа. Тэр бид нар энийг сайн удирдах чадах юм бол бид тэр муу сэтгэлээ альва нэгэн сэтгэл хөдлөлөө хазаарлаж чадна гэсэн үг юм байна. Тиймээс бид нэр өнөөдөр сэтгэл зүйн ухаанд here quite help болол сайтар анхаарлаа хандуулах хэрэгтэй байна. Квантын физикийн хажуугаар сайтар анхаарлаа чиглүүлэхин зүйтэй юм аа. we can ask a child Бачир хүүхдээс асууя л да өнөөдөр. they appreciate smile or Тэр бачир хүүхдүүд маань хүнийг инээмсэглсэн байхад нь дуртай байдгүй эсвэл их ууртай ширүүн харцыг таашаадгүй гэж. Тэгэхээр энд бол маш их хялбар хариултаа байна. Бид нар чинь нийгмийн амьтан шүү дээ. Нийгмийн одоо амьтны хувьд бол бид нар өөрсдийнхөө нийгмийн бусад гишүүдээс маш их харилцан хамааралтай байдаг. Тиймээс тэр харилцан хамааралтай учраас тэр эв нэгдлийг бий болгох, зэрэгцэн инх тунхаар орших тийм нөхцөл байдлыг үүсгэхийн тулд бид нар бие биендээ инээмсэглэж харьцах учиртай юм байнамаа. За албаны хүмүүс бол тийс сондолдоо. artificial smile Албаны хүмүүс инээж авахтаа ч гэсэн хиймэл инээдэр инээдэг шиг байгаа юм. Эсвэл би бинийгаа илүү яжсан байдлаар инээдэг юм болов уу гэж бодож байна. Гэтэл бид нэр чин сэтгэлийн үнэн сэтгэлээсээ бие биендээ инээдэг бэлгэлж авах учиртай юм байнамаа. Тэгэхээр бид нэр өөрийн хүний мөн чанараараа болол балчир наснасаа ахуулаад л бие биендээ яаж инээмсгэл бэлгэлэх үү, яаж илгэсэг дотно харьцах уу, тэр нь нүүрний хувирлаараа үнийг яаж илэрхийлэх үү гэдгийг сайтар мэдэж төрдөг байх нэ. Энэ бол хүмүүний мөн чанарын you see we үндэс юм байнамаа. different secondary Гэтэл was a different culture different language хоёр дахь төвшний боловсролтоо бид нар ингээд ахиад ирэхэд бол бид нар манай улс үндэстэн, манай нутаг улс think deeper level гэж ялгаж салгаад we have to сурчдаг байх нь. Гэтэл яг гүнзгий мөн чанараа бид нар аваад үзэх юм бол бид нар энэ дэлхийн ертөнцийн дээр оршиж байгаа хүн болгон бие бинтгээ нэг ижил юм шүү дээ. Түүхээс аваад үзье. Зөвлөлт холбоот улс. block Хуучин зөвлөлт холбоот улс бол нэг блокийг байгуулж байлаа шүү дээ. so then eventually they Тэгээд цагийн явцад энэ өөрийн ач холбогдлоо алдаж and Gorbachev улмаар Ельцин, Горбачев гих зэрэг манлайлагчдын удирдлагаар илүү зөөлөн бодлого явуулж эхэлсэн байдаг. Түүхээс аваад үзэх юм бол урд өмнө бол маш их хатуу захиргааталтын тогтолцоотой байсан улс гүрэн шүү дээ. Гэтэл тэр захиргааталтын тогтолцоо чинь хүмүүн бидний хувьд, нийгмийн амьтны хувьд бол хэрхэвч тохирохгүй тийм тогтолцоо байсан байдаг.
Иймээс So our life юу чухал вэ гэхлээр based on artificial бидний deep level оршихуй never бидний амьдрал бол зөвхөн одоо хийсвэр гаднах үзэгдэх байдлаа дулдуудаад хүнийхээ мөн чанарыг ухаж гүнгийж харахгүй бол бид хажуудах хүнийг хизээч ойлгож сайдар ойлгож чадахгүй маа гэсэн үг. Дараагийн асуулт. Ми хотіли би попросити наступне запитання поставити від імені нашого Тараса Тополі, який є лідером і вокалістом групи «Антитіла», другого фонду ООН в галузі народу. Тополи гэдэг хүн дараагийн асуултыг асуух юм байна. Тэрээр Всі прагнемо жити в мирі, манай сангийн бас щоб зростити удирдах зөвлөлийн төлөөлж байгаа асуулт бол манай хүн ард өөр хоорондоо зэрэгцсэн инх тавнаар оршин тогтохын тулд бидэнд юу хэрэгтэй вэ? Дээрхийн гэгээнтэн. now I'm Tibetan. Би төвт хүн. Major portion of my life spent Гэтэл би амьдралынхаа ихэнх хэсгийг энэтхэгт аж төрж өнгөрүүлж байна. if I too much emphasis I'm Tibetan. Тиймээс би өөрийнхөө би чинь төвт хүн шүү дээ, төвт гаралтай шүү дээ гэд хит их үүндээ дулдуудаад байвал Mentally, you may find some difference. оюун санааны хувьд бол би өөрийгөө бусдаас ялгаатай юм болов уу гэж мэдэрнэ л дээ. Гэхдээ миний хувьд бол би 7 тэрбум хүний зөвхөн нэгэн шүү дээ. Би 7 тэрбум хүнтэй бүгдээр нь таньсан надад ялгамж байхгүй гэж би боддог. Тиймээс тэр 7 тэрбум хүн бол нэг бүхэл юм гэдэгт би бол бат итгэлтэй байдаг. Дэлхийн ертөнцийн өнцөг булан бүрт би очиж хүн ардаа уулзаж тэдэнтэй ярьж хахад улан бүр бид өөр хоорондоо ямар их адилхан юм бэ, ямар их ойрхон юм бэ гэдгийг улан бүр мэдэрч эхэлж байна. Same human being. Бид юуны өмнө бол хүний төрлийг олсон ижил And then within амтдвэн your own sort of community, same same language. мөн Европод бол ижил төстэй хэл соёлтой түүхтэй тийм хүмүүсийн хувьд бол та нар өнөөдөр тэр захиргааталтын тогтолцооноос өөрийгөө чөлөөлөгдөж эрх чөлөөтэй болсон гэдгийг сайн тэр мэдрэх хэрэгтэй байна. Альва нэгэн төвлөрсөн тэр төв газраас хэд их хамааралтай байж байх биш. Харин эрх чөлөөтэй хүмүүний хувьд бол тэр сэтгэлийн эрх чөлөөгөө мэдэрч тэр хүний нийгэмд бол тэр захиргааталтын тогтолцоо хэрхэвч тохирохгүй юм а гэдгийг бол сайн тэр мэдэрч ирсэн байгаа юм. Зөвлөлт холбоот улс бол өөрчлөгдлөө. Хятад улсад өнөөдөр захиргааталтын тогтолцоо амьд хэвээрэл байна. Оршин тогтнож байна. Энэ бол өөрчлөгдөх учиртай юм а цагийн явцаар. Дякуємо дуже. І наступне запитання від нашої Баярлалаа Дээрхийн гэгээнтэн. яка є ведучою новин телеканалу 1+1 Дараагийн асуултыг проєкту «Право на освіту». Наталья Масичук бол тавьхан байгаа. Боловсруулахын төслийн чиглэлээр ажилладаг эмэгтэй одоо асуултад тавина. Дээрхийн гэгээнтэн. Баярлалаа. Энэхүү өнөөдөр энэ сайхан бэлэг жирөөлт энэ өдөр та бидэнд айлдвараа ингэж хайрлаж байгаа явдалд бол маш их баяртай байна. Тэгээд таны төрсөн өдрийг чинь тохиолдуулаад би өөрийн зүгээс бас инэрл нэгүслийн хувьд бол бас энэ уянгат бас хөгжмийг танд бас санал болгож байгаа юм байна. За тэгэхээр энэ цар тахлын үед бол хүмүүс хэрхэх учиртай юм бэ? Боловсрал, ёс зүйн хувьд яах ёстой юм бэ? Энэ цар тахал гэдэг нь бол хүмүүн биднийг буруу үйлдэл, бидний хийсэн үлийн үрийн цээрлэл гэж үзэж болох уу? Мөн энэ цар тахал нь хүмүүний ертөнцийг хэрхэн өөрчлөх төлөвтэй юм бэ? Та юу гэж бодож байна уу? This illness Энэ өвчний хувьд тухайд бол маш их харамсалтай зүйл болж байна. Гэхдээ миний бодож байгаагаар хүмүүний түүхэнд I think such things sometimes come
and disappear. Дэлхийн ертөнцийн зарим газруудад ийхүү олныг хамарсан өвчин цар тахал бас гараад You see, the арилаад байсан тийм түүх байдаг шүү дээ. global economy Өнөөдрийн байдлаар бол дэлхийн ертөнцид тэр яара нэг даяаршсан эдийн засагтай ийм орчхуй ертөнц болчихлоо шүү дээ. Тэгэхээр өнөөдөр бол өрнөд маань одоо дорнодоос хамаарат байдаг, умард маань some illness бас өрнөд дорнодоос хамаарат байдаг ийм харилцан хамааралтай болчиход байна. Тэгэхээр энэ цар тахал бол ийхүү замаар ийхүү сувгаар appreciate дэлхий дахныг хамарсан цахар болчихлоо л доо. doctors, nurses, Миний зүгээр өнөөдөр энэ чиглэлээр энэ өвчнийг хазаарлаж энэ өвчний эсрэг үйл ажиллагаа явуулж байгаа судлаачид эмч эмнэлгийн ажилтнуудын өмнө би байнга мэхийн ёсолж тэднэрт гүн хүндэтгэлээ илэрхийлдэг. already now happen. Нэгэнтээ цар тахал болчихлоо. Worry and demoralize is no use. Тэгэхээр бид үн санаа зовоод өөрсдөө готрон байдалд оруулаад ах нь бол төдийлөн тустай биш юм байнамаа. Some scientists, some За тэгэхээр энэ өвчин бол or doctors өвчний эсрэг эмч эмнэлгийн ажилтнууд эрдэмтэн мэрэгдүүд маань бол энэ чиглэлээр судалгаагаа хийж өөрсдийн ажлаа хийж байна шүү дээ. Гэтэл тэр хүмүүс ингэж бидний тусын тулд ажиллаад байхад бид яагаад сэтгэлийн тэр хатаа бид нэр эвдэж алдна гэж. Бид сэтгэлийн хатаа алдаж difficulties. It is энэ өвчний өмнө өвдөх сүгдэн гэдэг чинь бол бидний өмнө тийм ирэх байхгүй. always possible Бид to байнга these problems. энэ асуудлыг шийдвэрлэгдэн шийдэх ёстой гэсэн итгэлтэй бат үнэнч байх шаардлагатай. Own country. Би Lot of problems. өөрийн их орноо алдсан хүн юм байгаа. Үүнээс улбаалаад маш их асуудал төвд улсад нүүрсэн байгаа. Гэтэл бид нэр энэ олон жилийн туршид бол бид нэр тэр итгэл уран зориг хизээч алдарч байгаагүй юм шүү. Алдаж байгаагүй. Also, you see, should Бид бол realistic. хатуу жил сэтгэлийн хат болоод яг өөрсдийн бодол өөрсдийн зорилготой баттай байр суурьтай зогсож байсан. Is the source Тэгэхээр of determination. хамгийн гол нь бол тэр сэтгэлийн тэнхээ сэтгэлийн урам зориг гэдэг бол бидний тэр урам зоригийг бадраадаг хүчин зүйл юм шүү дээ. Тэр сэтгэлийн урам зоригоо бид нар тархиныхаа хүчин чадвартай хослуулах хаваас бол бид нар тэр сэтгэлийн төвчээр хатуу жилдэг улам тэтгэн гэсэн үг юм байна. Бид бодит байдлаа сайтар ойлгох хэрэгтэй. Ямар нөхцөл байдал байгаагаа сайтар ойлгож өөрийн Even you determine мэдлэгтэйгээ сайтар хослуулах хэрэгтэй юм байнамаа. Тархины чадвартайгаа хослуулах хэрэгтэй. Ингэснээрээ бид нэмэлт хүндрэлээс зайлсхийж чадах юм байна. Юуны өмнө сэтгэл байх хэрэгтэй. Сэтгэл дараа нь бол сэтгэлийн хат зориг байх хэрэгтэй. Үүнийг тархиныхаа хүчин чадвартай хослуулснаар бид энэ асуудлыг шийдэж чадахгүй юу? Энэ бэрхшээлийг даван туулж чадахгүй юу гэдгээ харах хэрэгтэй юм байна. accept this is a part of reality. Тэгэхээр нэгэнтээ бодит байдал иймээс хойш Eventually, whole world бид нар үүнийг хүлээн зөвшөөрч хэрв энэ өвчний өмнө бид нар ямар ч арга хэмжээ авч чадахгүй бол энэ хүн төрлөختөн энэ дэлхийн ертөнц бол тэгээ суурна гэсэн үг шүү дээ. Хэдэн 10 жилийн дараа дэлхийн дулаарл тодорхой төвшөнд очих нь л дээ. Очно гэж байгаа. Тэгснээрээ тэр дэлхийн дулаарл тодорхой төвшөнд очисноор дэлхийн зарим хэсэг газрууд бол элсэн цөл болж хувирах тийм төлөвтэй байгаа. Тэгэхээр бол энэ ямар юуны дахиав гэхлээр энэ дэлхийн ертөнц манай энэ дэлхийн ертөнцээр амьдрал устж үгүй болно гэдгийн л дахиа шүү дээ. But I have no worry. My now age, 86. Би 86 насыг зоглолоо. So next few decades, I think no. Дараагийн хэдэн 10 жилийн туршид бол би бас гайгүй байх болов уу гэж бодож байна. Another more Та бүхэн сайхан залуучууд face the problem. манай хойч үе маань бол олон 10 жил амьд явах учраас бол тэр дэлхийн дулаарлын сөрөг үр дагаврыг бас амсах баха гэж би бодож байна. Дараагийн асуулт. Again, a question from Madame Lilia Greenwich.
За дараагийн асуулт. Від усього серця дякую за те, що Дээрхийн Гэгээнтэн ви привертаєте таку увагу до освіти таньда гүн талархал илэрхийлье. для майбутніх поколінь. Таны зүгээс боловсролд Ви зараз здійснюєте үүлэмжих анхаарал хандуулдаг чинь хойч үед маань их тустай дэмтэй зүйл болж байгаа. Тэгэхээр змогли на бидний ажиллаж байгаа төсөл бол Украйны шин сургууль гэсэн нэртэй юм байна. Тэгээд бидний энэ хүрээнд хийж байгаа гол ажил, гол зорилго бол щоб ми навчили, хүмүүс зөвхөн эрдэм мэдлэгийг өгөө зогсохгүй, зрозуміли, яким чином зробити хүмүүст инэрл нэгүслийг төлөвшөөлөх, үнэт зүйлийг ойлгуулах нашої планети. Тому що тэр зорилгыг агуулж байна л да. Ингэснээр бид дэлхийн ертөнцийн хойч үе ирээдүйн тухай оруулж байгаа хувь нэмэр гэж ойлгож байгаа юм. Энэ зорилгын тухайд бид глобал экологийн хүндрэлүүд бидний өмнө тулгарч байна. Маш их сорилтууд буй болж байна шүү дээ үүнтэй холбоотойгоор. Тэгэхээр миний асуух гэж байгаа зүйл бол бути співвідповідним. өнөөгийн сурган хүмүүжүүлэгч багш нарын хувьд тэр инэрл нэгүслийг яаж сургаж төлөвшүүлэх вэ? Сурагч нартаа сэтгэлийн хат төвчээрийг яаж хүүхдүүдтэй дадуулах вэ? Yes, it is very important. Багш хүн өөрөө ямар байвал зохилтой юм бэ гэдгийг асуух гэсэн. Багш хүн сурган хүмүүжүүлэгч хүн бол Of future ирээдүйг younger generation. харуулж чиглүүлэгч байх хэрэгтэй юм байна. Хойч үеийн хувьд As I already mentioned, би үргэлж хэлдэг өнөөгийн боловсрол бол материалын зүйлд хэд их дулдуйцсан гэж хэлдэг. hygiene, Мөн бие махбодын эрүүл ахуйн тухай би бас adequate, олон зүйлийг ярьсан шүү дээ. more attention. А гэтэл одоо бид нарт ямар шаардлага байна уу гэхэлэр сэтгэлийн амар амгалан дотоод сэтгэлийн үн цэнэ илүү их сайтар ойлгох шаардлага улам бүр гарч ирж байна. About inner sort of world. Бидний дотоод ертөнц гэж байгаа шүү дээ. Дотоод сэтгэлийн ертөнц. Тэгэхээр дорны мэдлэг ухаан мөн энэ ялангуяа энэтигийн мэдлэг ухаан бол оюун санааны тухайд эрдэм мэдлэг мөн айдас уур хилэнгээ хэрхэн удирдах залж болох уу гэсэн тэр эрдэм мэдлэг бол The information come from маш их ач холбогдолтой. sight, Эдгээр мэдээллийг considered шашны not part of religious thing. This шашинтай холбоотойгоор тэр эрдэм мэдлэгийг анх and more тунхаглаж тайсан боловч өнөөдөр тэр шашинтай заавал холбох шаардлага нь бол үгүй болсон. Бид нар шашингүй үзлийн үүднээс өөрийн оюун санаа, өөрийн сэтгэлийн талаарх эрдэм мэдлэгээ улам бүр төвлөршүүлж, улам бүр тэтгэж хөгжүүлж болох юм байгаамаа. external material thing. Зөвхөн одоо гадаад материалыг зүйлд анхаарсан, чиглэсэн тэр боловсрал бол хангалттай биш юм байгаа. Орчин цагийн боловсралд өнөөдөр бидний дотоод сэтгэлийн тухайх боловсралыг илүүтэй харгалзахын зүйтэй юм байгаамаа. Энэ бол шашнаас огт ангид үзэл юм байгаа юм шүү. Okay. Дякую вам дуже. Можемо переходити на наступне запитання від Тараса. Баярлалаа танд. Тараасаас тавих дараагийн асуултанд оръё. Вашу думку щодо запитань, Дээрхийн Гэгээнтэн. які надіслав до нас Олексій Фесенко. Це програміст, інженер-програміст із Харкова. Його запитання Алексей до вас таке: Пасенко чи допустиме мале Каки гэдэг хотын одоо инженерийн тавьж байгаа асуулт юм. Дараах асуулт бол тэгэхээр та том чулууг жижиг чулуугаар цохихын тухайд өөрийн бодлоо илэрхийлэхгүй юу? This is medicine. Том чулууг жижиг чулуугаар хөдөлгөх ойлголтын тухайд. Even some poison. За альва нэгэн эмийн тухайд бол альва нэгэн өвчнийг ангаахад бол аж тустай байдаг шүү дээ. Үүнтэй нэгэн айдал Also the goal. томоохон зорилтоо гүйцэлдүүлэхийн үүднээс Some mischievous people. That is risk. зарим нэгэн асуудлыг хяналтандаа байлгана гэдэг л бол бас болох л зүйл. Student
some student very lazy, Жишээлх юм бол зарим оюутнууд залхуу байдаг шүү дээ. little bit also the wrathful method. Тийм оюутнуудад жаахан хатуу арга хэрэглэх зүйтэй болов уу гэж боддог. Би өөрийнхөө туршлага дээр энийг бол сайн мэднэ шүү. Би бас баггүй залхуу хүн байлаа. Whip to threaten me. Тэгээд миний багш бол ташууртай л суудаг байсан шүү. Миний хажууд намайг айлгаж чинь шүү дээ ташууртна гэж. Great sorrow. Тиймээс томоохон Sometimes little зорилгыг гүйцэлдүүлэхийн тулд заримдаа тийм багахан зэргийн хатуу арга бол зүйтэй гэж би боддог. should come out of sense of concern. Гэхдээ энэ бүх чинь бол үзэн ядалтын энэ хандлага бол үзэн ядалтын улбаатай байх ёсгүй. Тэр нь бол инэрл нэгүслийн улбаатай байх ёстой юм байна. In order to achieve a greater goal, Өөрөөр хэлэх юм бол томоохон зорилготой хүрэхийн тулд тэр зорилгонд хүрэхийн тулд заримдаа тийм хатуу аргыг бас хэрэглэж болно гэдгийг би дэмждэг. Спасибі. І маємо ще запитання від Наталі. За баярлалаа. Дараагийн асуулт бол манай бас хамтран зохион байгуулагч Наталиягаас асуулт тавина. Від підприємиці Марини Назаренко з міста Дээрхийн Гэгээнтэн. Брянської області. Як знайти сили Найн далі, якщо людина знає, що вона хуваарай бизнес эрхлэгч Натали асуулт тавина. Тэгэхээр архаг өвчтэй найдваргүй болсон өвчтэй хүн ямар санаа бодлыг тээж амьдрахын зүйтэй вэ гэж асууж байна. you see, thinking broadly, that's very important. Асуудлыг өргөн том зургаар нь харах ёстой гэж би хэлдэг. Over Энэ бол их чухал. several thousand years, Хэдэн мянган жилийн туршид I think several Хүний- billions of human beings. ертөнцид No one lives. хэдэн So we all тэр бүхэн хүн аж төрж байсан шүү дээ. Тэгээд тэр олон мянган жилийн өмнө аж төрж байсан хүмүүсийн нэг ч өнөөдөр амьд сэрүүн байхгүй байгаа шүү дээ. Тэгэхээр бид нар энэ ертөнцөөс халина гэдэг бол энэ бүгдээрээ халина гэдэг бол энэ бол жам. Би гэж минэм хийрэх үзэлтэй хитдэх авт хаваас тэр нь зовлон болно. there's a when Альва асуудлыг том зургаар нь харж the sign of death come, then тэр үхэл ирэх жамыг сайдар бодолцож ойлгох ёстой. Тэр үхэл ирэх цагт шоконд орж just твдэж айж болохгүй шүү дээ. there is a beginning. Тэгэхээр тэр үхлийн үйл явц үргэлжилж байна. Эхэллээ, төгсгөл байна. Альва нэгэн зүйлд эхлэл байвал төгсгөл гэдэг юм заавал ирж таараа. While you alive, you Гэхдээ амьд сэрүүн байгаа цагтаа also your life should be meaningful life. өөрийнхөө тэр амьдралыг утга төгөлдөр болгохын тухайд л хичээхэн зүйтэй юм байгаа юм шүү дээ. We are social. Өөрөөр хэлэх юм бол бид дахиад миний хэлэхэд нийгмийн амьтад. You live. You see, Тэгэхээр бид нар нэг ч хүний хувьд нийгэмд амьдарч байгаа нэг ч хүний хувьд бол бид нар заавал өөрийн хувь нэмрээ оруулж явах ёстой. Тэр нийгмээ илүү их аз жаргалтай, илүү амгалан болохын тулд өөрийн хувь нэмрээ оруулж явах ёстой. Тэр хүний нийгэмдээ ямар ч байсан зовлон тарьж болохгүй гэдгийг л сайтар санаж явах учиртай байгаа. Амьд байсан цагтаа шүү дээ. За ингэсэн болвол ингэж амьдрсан болвол амьдралын сүүлийн мөчөө бол ямар нэгэн харуулсалгүйгээр аз жаргалыг мэдэрч би өөрийнхөө амьдралыг утга төгөлдөр өнгөрөөсөн юм шүү. Би хинт ч хор хөнөөл учруулж байгаагүй. Сэтгэлдээ хизээж уур хилэн муу бодол тээж байгаагүй. Гисэн бодлоор get feeling of peace. амар амгалан энэ хорвоогоос салина гэсэн үг юм байна. At the time someone dying, his Хин нэгэн friend, I think, reminds him нас орж хахад түүний эргэн тойрных нь гэр бүлийнх нь юм уу, найз нь юм уу, сэтгэлийн амар амгаланг бол заавал тэр хүнд одуулж явах ёстой.
then think шашинтай хүнч бай, шашнаас ангид хүнч бай. Бол тэр сэтгэлийн амар амгаланг л follower. одуулах чиглэлээр Simply, you see, тусалцаа үзүүлэх ёстой. Бурхан одоо аврагч тэнгэрт, бүтээгч тэнгэрт итгэдэг шашны хүмүүс бол тэр бүтээгч тэнгэрээ бодох ёстой. А шашингүй үзүүлэлтэн бол сэтгэлийн амар амгаланг л сайдар одуулсан байх ёстой юм шүү дээ. Яг үхэл ирэх цагт. Баярлалаа. Дээрхийн Гэгээнтэн. Як ви знаєте, ми розпочали в Україні запровадження програми соціально-емоційного Дараагийн асуулт бол було розроблено до таны мэдж байгаагаар університетом Еморі у США. Бэд Украинд нийгэм Ви наголошуєте, базується на нийгэм сэтгэлийн одоо ёс зүйн талаарх одоо сургалтыг бид нэр эхлүүлсэн та бүхэн мэдж байгаа. А тэгээд таны одоо ярьж байгаа тэр хөтөлбөр бол сүүлийн хүний одоо ёс зүйн тухайд өөрийн сэтгэлийн боловсруулахын талаар бол та ярьж айлдаж ирсэн. А тэгээд 18 жилийн туршид бид нэр энэ чиглэлээр яг энэ зарчим дээр дөрөөлөд бид нэр олон сургуулиудад 20 гаруй сургуулиудад Украйнд бид нэр энэ чиглэлээр колегами, викладачами майже у кожній 20 мянган одоо сурагч багш нарыг бол энэ чиглэлээр бид нэр сургасан байгаамаа. протягом нас А тэгээд энэ багш нар маань өнөөдөр Украйны ерөнхий боловсруулалтын сургуулиудын тэн хагасд нь ажиллаж сургууль хүмүүжүүлэх ажлаа явуулж байна. українських школ. А мөн одоо цахим сургалтыг Таке. 15,000 гаруй ерөнхий боловсруулалтын Украйны сургуулиудад цахим сургалтыг энэ чиглэлээр явуулах гэж байна. Дараагийн жилд. Үүнтэй холбоотойгоор дараагийн асуултаа тавья. Зараз якусь мрію. Карнатов гэдэг хотын Александра Сефенева гэдэг багш асуулт тавьж байна. Дээрхийн Гэгээнтэн танд өөрт чинь мөрөөдөл байдгүй. I think every human being, even animal, Би everyone want ямар ч хүнтэй адилхан. Ямар ч одоо их болсон 6 зүйлийг хамаг амьтны нэгэн адил би аз жаргалыг хүсэмжилдэг. I want Тэгэхээр хүмүүний хувьд би happy life аз жаргалтайгаар амьдрмаар байна. and not only just oneself happy, since Өөрийгөө аз жаргалтай байлгаад зогсохгүй нэгэнт бид be something нийгмийн амьтны хувьд serving to нийгмийн амьтны хувьд бид нэр бусдынхаа тухайд ч ихсэн сайн үйлсийг бүтээх ёстой шүү дээ. just simple Buddhist monk. Би бол игэл жирийн буддын лам хүн. Тэгэхээр игэл жирийн лам хүнийхээ хувьд A happy life. бусдын сайн сайхан аз жаргал амар амгалангийн төлөө хувь нэмрээ оруулахыг л зорддог. It's a peace of mind like that. Хүмүүс сэтгэлийн амар амгаланг эрхэмлэх ёстой юм шүү дээ. My dream Тиймээс миний эрхэм мөрөөдөл бол as a Buddhist practitioner за бурхны шашинтны хувьд is one of my main practices миний одоо гол баримтлагдаг зарчим болвол их болсон 6 зүйл хамаг амьтны тусын тулд as long as space remain, байх явдал юм байна. sentient beings remain Тэгэхээр их болсон 6 зүйл in order to serve them. оршин цагт This life миний бие ч гэсэн тэдгээрийн тусын тулд орших болно гэж till my last breathing, би хэлдэг. Би өөрийн амьсгаа хураан хураатлаа. I can make Амьсгаагаа хураан хураатлаа. small Би contribution. өөрийн хорон мөч бүрээ Peace. чадлынхаа хэрээр сэтгэлийн амар амгаланг цогцлуулахын тулд өөрийн хувь нэмрээ оруулсаар л байх болно. And for that, patience very important. Үүний тулд бол төвчээр хатуужил их чухал юм шүү. Troublemaker, Төвчээр хатуужилтай болохын тулд best teacher. төвчээр хатуужлыг цогцолж буй болгоход таны дайсан, таны уурыг хүргэж байгаа, таны төвчээрийг барж байгаа хүн чинь таны хамгийн сайн багш байт юм шүү. Not from your teacher. Тэгэхээр Friend. та найз юм уу өөрийн багш ойр дотны хүнээсээ тэр төвчээр хатуужлыг One ancient Indian одуулж чадахгүй. Та тэр mentioned
дайснасаа л төвчээр хатуужлыг одуулж чаддаг юм шүү. Таны дайсан чинь таныг төвчээр хатуулжид сургадаг хамгийн сайн багш чинь юм а гэж эртний энтгийн нэг мэрэгэн хүн хэлсэн байдаг юм. Миний хувьд бол энэ бол маш их төгс төгөлдөр ишлэл гэж боддог. Таны найз, танид ойр дотны хүмүүс чинь дандаа илгэсэг дотно сайхан инээмсэглэж тантай харцсан шүү дээ. Гэтэл тэр дайснасаа тэр чин сэтгэлийн сайхан сэтгэлийн инээмсэглийг хүлээж авч харна гэдэг бол таны хамгийн том амжилт гэж бодох хэрэгтэй. Гэтэл бусдын төлөөх гэдэг тэр сэтгэл бол эцсийн бүлэгт бол хамгийн том аз жаргал байдаг юм шүү. Тиймээс миний хамгийн гол зарчим Бурхны шашиндны хувьд бол миний өөрийн тэр хамгийн их одуулдаг сэтгэл бол бусдын төлөөх сэтгэл юм байгаамаа. Then Також нам дуже до серця запитання від Олександра Заїки. Баярлалаа. Бізнесменом з міста Александр Заїк асуулт тавьж Новоолгинської байна. області. Тэрээр Ваше святосте, а Ва- чи потрібна вам Житомир мужийн бизнесмен хүн юм байгаа. Дээрхийн Гэгээнтэн. Танд ямар нэгэн тусалцаа хэрэгтэй байдгүй. wherever you live, Та хааж аж төрж исэн бэ? try to create happy community. Тэр аж төрж байгаа газар амар амгалан нийгмийг цогцлуулахын төлөөд байх хэрэгтэй. As a practitioner of altruism, Тэгэхээр бусдын тусын төлөлд every center, байдаг хүний хувьд бол их болсон 6 зүйл хамаг амтны тусын тулд so залбирч wherever you live, бүгдийг нь аз жаргалтай байгаасай гэж ерөөл тавьдаг. also bring Тиймээс хааж аж төрдөг бай. happier friend Тэр at a particular аж төрж байгаа газараа individual face. илүү их аз жаргалтай амар амгалан сайхан нийгмийг цогцлуулахын тулд л байх хэрэгтэй. Тэгээд дотроо альва нэгэн асуудал байх юм бол тэр нийгэмдээ тэр хүмүүсийнхаа дунд, бүлгийнхаа дунд сайдар харилцан ойлголцлын зарчмаар яриа хэлцээний зарчмаар тэр асуудлаа шийдэж авах зүйтэй байгаамаа. Энэ чиглэлээр л би өөрийнхөө үүрэг ролыг харж байна да. As I mentioned earlier, is Түрүүн хэлсэндээ би my work promotion of миний гол үүрэгт ажил бол oneness of 7 billion. 7 тэрбум хүний нэг бүхэл юм шүү гэсэн зарчим дээр үндэслээд шашин хоорондын эв нэгдэл, Cultural heritage. эв нэгдлийг тунхаглаж төвдийн баялаг соёлыг байгаа газараа сурталчилж бусад дэлхийн олон хүмүүс таниулах явдал юм байгаа юм шүү. That's also the best way to help me. Thank you. Миний энэ зорилгыг гүйцэлдүүлэхэд л надад тусдах юм болвол би их баярлах байна. Хамгийн том юм болно. Ми маємо змогу продовжити спілкування. Тож я хотів би Бидэнд бас хэдэн хорон байна. Дээрхийн Гэгээнтэн тэгээд хэлэлцүүлгээ үргэлжлүүлье. поставити За хамтран зохион байгуулагчтай микрофоноо шилжүүлж Лида Гриневич дараагийн асуултыг тавих эрхийг олгоё. У мене є запитання, мабуть, досить складне і болюче, але воно хвилює багатьох і батьків, і освітян. Надад амаргүй В цьому буремному світі асуулт байна. Зарим эцэг эхчүүд, сорон хүмүүжүүлэгчдийн санаа зовнуулдаг асуулт л да. незалежності. І Залуучууд өөрсдөө олоход маш их бэрхшээлтэй тулгардаг. Тэгээд үүнтэй холбоотоор өөрийгөө олох замналд зам дундаа тэдгээр нь төөрч буруудах зүйл байдаг. молодих людей. Що б ви порадили? Як цього уникнути? Що потрібно? Тэгэхээр хүмүүс бол төөрөгдөл залуучууд төөрөгдөлд ордог шүү дээ. Тэгэхээр тэр залуучуудад өөрсдөө зөв болох
тэр замд нь эцэг эхчүүд болоод багш сургууль мужуулагчид хүүхдүүдэд яаж тусалж болох вэ? 가수로 보고서 반이만 못해. 파마다 이제 옛날에 보고서 로스된 하다 now younger generation За бидний залуу үе бол бидний хойч үе шүү дээ. Дэлхийн ертөнцийн хойч үе. so we must look Тиймээс like precious бид тэр залуу үе бол залуу үе өөрсдийнх маш их эрхэмлэж нандинах ёстой. Тэр бол залуучууд маань бидний нандин эрдэн юм. through education Тэгэхээр яаж хайрлаж тэдгээрийгээ тэтгэгч нандинах вэ гэхлээр боловсруулаараа дамжуулж юм байгаа юм. society Боловсролоо дамжуулж амар амгалан нийгэм, амар амгалан хувь хүн нэг цогцлуулна. Мөн одоо тэр wider perspective зөв сэтгэлтэй хүмүүсийг бий болгож in one single мөн одоо тийм явцуурхан үзэлтэй биш. Илүү далайцтай сэтгэдэг уурах тарихтай тийм хүмүүсийг бид нар цогцлуулах гэдэг байгаа шүү дээ. Ямарваа нэгэн одоо золгүй явдал тохиолдох юм бол хүн шууд сэтгэлээр унаадал тэгэл өвдөг сөхөрдөг шүү дээ. Үүний оронд тэр хүмүүсийг илүү сэтгэлийн хаттай болгож альваа нэгэн хүндрэлт бэрхшээлтэй тулгарх юм бол тэр ийм юм байдаг шүү дээ. Энэ бол байх ёстой. Хүмүүний амьдралд тохиолдог учраас үүнийг даван туулах ямар нэгэн арга зам байж л таараа. Бид нар энд инглээ их санаа сэтгэлээр унах хэрэг юм байна гэдгийг тийм л сэтгэлийн хат төвчээрийг суулгах хэрэгтэй юм байна. Сэтгэлийн хүч тэнхээ гэдэг их чухал. broader way Мөн одоо өөрийн уураг тарихаараа асуудлыг илүү өргөн цар хүрээтэй харж difficult сурах тэр л you can maintain peace of mind чадварыг суулгасан цагт бол тэр хүн сэтгэлийн амар амгалан олж чадна гэсэн үг юм байна. Дякуємо вам. Мені кажуть ваші колеги, що ми маємо змогу поставити ще Баярлалаа. питання. Дээрхийн Гэгээнтэн Тарасе, танд их баярлалаа. За танаа албаны хүмүүсээс бидэнд дахиад 2 асуулт асуух цаг байна гэж бид нар сануулж байна. Тэгэхээр 2 асуултын У мене таке цаг байна. питання. Яким чином нам Нэг чухал асуулт байна Дээрхийн Гэгээнтэн. в Україні досягнути ефективної Украйны ард түмэн бидний хувьд праці між вчителями, батьками і дітьми заради багш сургууль хүмүүжүүлэгч эцэг эхчүүд болоод хүүхдүүдийн дунд яаж харилцан ойлголцол нэгдмэл уур амьсгалыг бүрдүүлснээр үр дүнтэй, үр ашигтай 가서 특목을 통한 тогтолцоог бүрдүүлж болох вэ? in order to achieve happy individual Аз жаргалыг мэдэрсэн амар амгалан хувь хүнийг цогцлуулахын тулд нийгмийн амьтдын хувьд бол биднэрт тэр тухайн одоо манай нийгмийн аз жаргал маш их чухал юм байна. Зөвхөн би ганцаараа аз жаргалтай амар амгалан байгаад бусд нь хамаагүй гэдэг үзэл бол туйлын буруу юм байгаа юм шүү. Яг бодит зүйл дээрээ бодод амьдрал дээрээ миний аз жаргал сэтгэлийн амар амгалан бол бусдын аз жаргал амар амгалангаас маш их хамааралтай юм байна. the wise or best way selfish Тиймээс other аминч үзлээс ангид вэж бусдын төлөө гэсэн тэр сэтгэлийг л одуулж чадхаваас oneself and not thinking about other амжилтанд хүрнэ. Зөвхөн өөрийнхөө амийг хичээгээд бусдыг бодохгүй бол юунд ч хүрэхгүй. Жишээ дуртай. Жишээлх юм бол they take care about farm фермерүүд бол өөрсдийнхөө ферм газар тариалангийнхаа талаар бол маш их санаа зовдөг. loving kindness Атлаа тэр өөрийн хөрс дэлгийгээ хамгаалах талаар огтхонч бодохгүй байх жишээтэй байдаг. А гэтэл тэр таны амжиргаа чинь тэр хөрс дэлхийгээс шууд хамаарч чинь шүү дээ. happy life Яг үүнтэй адилхан. should take care Яг хувь хүний миний өнөөдөр сэтгэлийн амар амгалан аз жаргал бол бусдаас хамааралтай учраас бусдын амар амгалан цогцлуулах талаар та санаа зових гарцааг болж байгаа биз? will become smaller Дэлхийн эрсдэл маань илүү их нягтраад байна.
хоорондоо ойртоод хоорондоо улам бүр харилцан хамааралтай болоод байна. Тиймээс бид бол нэгдсэн үүрэг хариуцлагыг хамтдаа үүрэх ёстой юм байна. Энэ үүрэг хариуцлагаа биелүүлсэн цагт л яг таны өөрийн сэтгэлийн амар амгалан чинь баттай тогтно гэсэн үг юм байна. Альва нэгэн жижиг асуудал тохиолдсон нөхцөлд бол та амин үзэлтэй автсан бол та маш их зовно. Бусдын төлөө гэдэг сэтгэл чинь таныг ямар ч хүндрэлтэй асуудлыг зөв шийдэх гол төлхөр гол совог болох юм байнамаа. So more also the broad-minded. Тэгэхээр асуудлыг бол илүү өргөнөөр том зургаар нь харах хэрэгтэй юм байна. Явцуу тийм харгуй хандлагаас ангижрах хэрэгтэй. Сэтгэлдээ бусдын төлөөх гэсэн бодлыг байн годуулж явах шаардлагатай. Энэ л хамгийн гол арга хэрэгсэлтэй. Спасибі вам. І наше останнє запитання, на жаль, останнє було. Баярлалаа танд. Воно прозвучить від пані Наталі. За бидний сүүлчийн асуулт. Валя Мосичук тавих. В мене Асуултыг питання щодо нової реальності. Як ви гадаєте, Дээрхийн Гэгээнтэн вона зможе врешті-решт примирити шинэ бодит байдлын талаар би асуумаар байна. чи породить нові конфлікти? Энэ цар тахал нь хүмүүний нийгэмд амар амгалан цогцлуулах уу эсвэл шинэ хүндрэлүүдийг бий болгох уу? Та юу гэж бодож байна? I think anyway, Миний бодож байгаагаар ямар тайчгүйсэн illness энэ өвчин тахал бол of people. So some олон хүнийг хамрах болов уу гэж бодож байна. larger number of people. Individual illness just take care. Нэг хувь хүний өвчин зовлонг бол тэр хувь хүн зохицуулж чадна шүү дээ. Гэтэл энэ өвчин цахал бол And helping. So anyway, бидний нэгдмэл байдлыг харилцан хамаарлыг сайтар харуулад байгаа биз? Дахиад давтаад хэлье. Энэ өвчнийг хазаарлах чиглэлээр ажиллаж өөрийн амьдралыг дэнчин тавьж байгаа тэр эрдэмтэн мэргэд эмнэлгийн ажилтан эмчнэртэй би мэхийн ёсолмоор байна. for because of the deeper, constructive. more constructive thinking. Like that. Гэхдээ хувь хүн бид нар бас өөрсдөө альва нэгэн асуудалд бүтээлчээр хандах, эргээр хандах, асуудлыг зохицуулах үүднээс хандах тэр чадвараа бид нар илүү тэтгэж хөгжүүлэх ёстой юм шүү. Що ви його сьогодні провели з нами. Ваші мудрі слова, як завжди, За өнөөдөр та энэ сайхан цагаа бидэнтэй хамтран якомога краще. биднэрт зориулж, бидэнд энэ сайхан айлдвараа хайрлаж, бидний Що одного разу залуучууд болоод насанд хүрэгчдийн боловсруулалтын чиглэлээр анхаарах зүйлсүүдийн талаар та олон сайхан сургамжтай зүйлийг бид нар айлдлаа. Энийг өдөр энэ цар тахал бол дуусгаар болно. Тэгээд Украйнд бид нэр эргээд өөрсдийн үнцэнтэй байдал, үнэт зүйлсээ эргэж харах цаг ирэх баха гэж би бодож байна. Тэгэхээр энэ цаг ирэхээс өмнө болол бид бас боловсруулалтын чиглэлээр энэ сарда дахиад 3 дугуй ширээний уулзалтыг бид нэр холбогдох хүмүүсийн дунд явуулах юм байгаа. Бид ми обіцяємо, що будемо Дээрхийн Гэгээнтэн таны айлдсан өнөөдрийн айлдвартай холбоотой асуудлуудаар бид нэр өргөн цар хүрээ бүхий бүлгүүдийг хамарч цахим сургалтын тэр хөтөлбөрөө улам бүр төгөлдөршүүлэх чиглэлээр мөн түнчлэн сурагч эцэг эхчүүд сургууль хүмүүжлэрийнхаа хамтын ажиллагааг улам бүр үр дүнтэй болгох чиглэлээр бид нэр таны айлдсан айлдварын хүрээнд бид нэр дахин 3 удаагийн дугуй ширээний уулзалтуудыг явуулах төлөвлөгөөнийхөө талаар танд энэхүү сонирдуулъя. Тантай маш их баярлалаа. Эргээд уулзах сайхан ерөөлийг энэхүү тавья. Баярлалаа. Mentioned earlier, we are truly Би түрүүнд урьдчилан бид яг бодит байдал дээр үнэндээ бол бид бүгдээрээ ах дүүс юм шүү дээ. some problems always there. Амьдрал гэдэг чинь бас Meantime,
We also have Асуудалгүй амьдрал гэж байхгүй. Амьдралд жаргал зовлон ээлжил тохиолдог учраас бид нар хамтдаа ах дүүсийн хувьд эдгээр хүндрэлүүдэд хамтдаа даван туулах учиртай. brain, Яаж даван туулах вэ гэхлээр хүмүүний тарих, оюуны чадвархаа, өөрийн сэтгэлийн хат сайхан сэтгэлтэйг хослуулж бид нар хамтдаа даван туулж чадах юм байгаамаа. thank you. Ингэсэн цагт бидний зовлон үгүй болно. Баярлалаа. Баяртай. Дуже дякую. Баярлалаа. Спасибі. Дякую. Дякую вам, колеги.